Хөх тэнгэр нь намсаж чагнадаг тэнгэрийн дуучин, хөндөр зүрхэн идэж сонсдог төмний дуучин, салхинд бус сэтгэл зүрхэнд дуулдаг үнэмч дуучин, эрхлэнхэн дуулж яваа эгэл дуучин. Хөх тэнгэрийн дор авьяас бэлгтэй төрөх нь нэг хэрэг. Тэгвэл тэрхүү авьяас бэлгийг яаж өнгөлж яваа уран бүтээлч хүн бүхний хөдөлмөр зүтгэл байдаг. Тэр дуугаараа сэтгэл цэлмүүлж яваа идэрхэн уран бүтээлч, гэрэлт дуун суурга бүтээж түүнийг ард түмэндээ хүргэсэн уран бүтээлч бол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батчулууны инх бат юм. Эхэм зочдоо манай Монголын түүх агуу. Тэр дундаас торгууд ястны түүх бол бүр агуу. Торгууд гэхээр энэ нэр чухам юунаас хаанаас үсэлтэй вэ гэх юм бол эзэн Чингис хааны торгон цэрэг гэдэг үгнээс үүдэлтэй. Одоогоос олон зуун жилийн өмнө Европод Халимгийн хаан тус гэдгийг байгуулсан. 1771 оны 1 сард 6000 км-ийг туулж эх орондоо эргэж ирсэн ийм түүхтэй. Өнөөдрийн байдлаар торгуудууд яг хаагур нутгалж байгаа юм. Торгуудууд одоо Хөх нуур, Эзнээ гол, Халимаг, Шинжаан уугар, Гансуй, Ховдын булганд одоогоор 100000 торгуудууд инх тох сайхан амьдарч байгаа. Тэнгэрдэг өвгөд дэдэсмэн оо наран саран надуулсан алтай тэнгэр уулсмэн оо асан тасран холдсон алтан ургийг нутаг минь оо авин ого хүсэн ахан торгуудууд минь огшортгүй гахахаар миндэт болгон мэрэлцэн огоосоо халахаар өтгсөн тэнцэл дурaan ихэвнийг амбихаар тэнгэрүүд наашдна ижил мөрний хүндигор Халимгийн түүх эгшгэнэ эзэн Чингистэй шадарсан их торгуудын үс садаа Оддон хвиг дэдэсэн бидний өдгий шүтэн нутгаа Жангрын аялгуугаар жингийн домгууд хөвөрнө Ортадын зэрэгдэм бүэгээр эдийн сэвгрүүд наадна Гайхамшиг нагслын хөггөр сорхогт нэмишэл тодорно
Минийн одынхан гайхуулна Хөхмөрийн хөвөөр ангасэмрүү хөхөрнө Ховог сарын талаараа Өрнийн садих сэвэлзэн Харшарын жорогийн ханьгаагаар Харусны хөдөө салгана Өвчин хөв овоноос Ховын төрөл минь үйлэгнээ Эзэн Чингистэй шадарсан Их торгуудын үс садаа Бод зөнхийг дээдэлсэн Бидний өдгийн шүтэн утгаа Эзэн Чингистэй шадарсан Их торгуудын үс садаа Бод зөнхийг дээдэлсэн Бидний өдгийн шүтэн утгаа Бидний өдгийн шүтэн утгаа За хүүхдүүдээ өнөөдөр манай ангид Монгол улсын соёлын тэргүүний ажилтан мөнх талай биднэрт нэг ангийнхан гэдэг маш гоё дуу заана. Тэгэхээр зэрэг анхааралтай хичээлдээ хандаарай хүүхдүүдээ. За. Зүсээрээ ижилсэн Игэл хаврын цэцгүүд минь Эмигийн дэвтрийн хуус өгсөн Игд ангийн андууд минь Хуршиг найзууд мэн Бүгдээрээ нэгд ангийнхаа Баялгууд туушиг найзууд мэн Бүгдээрээ миний ангийнхаа сонсож эндэн хайраар дэрвэж явсан Хастай цагийн тусгал хөгдөх арван хаврын цэцгүүд минь Хуршиг найзууд мэн бүгдээрээ нэгд ангийнхаа Баялгууд туушиг найзууд мэн бүгдээрээ миний ангийнхаа Цагаан тууцтай Үстийн цэнхэр харгүй минь Үүдэн хомрын шаргал намраар Уймын шүүгсэн ангийн өхөдмээ Хуршиг найзууд мэн Бүгдээрээ нэгд ангийнхаа Баялгууд туушиг найзууд мэн Бүгдээрээ миний ангийнхаа Миний ангийнхаа
Уучлаарай намайг үргэлжил чамтайгаа хамт байхыг хүсдэг би. Үнсүүлмээр бас хайрлуулмаар байдаг. Үүрд хамтдаа жаргалтай байхыг хүсдэгч. Үнэн дээр энэ бүхэн даанч биелшгүй. Хайргуудээ биш. Хайртай даал хажууд чинь би байж чадахгүй. Хайрлаж байгаа маань энгээд хайрыгаа би зовоомооргүй байна. Чамаага санан сансаар хамтдаа явсан дурсамждаа согтоод ханийн хүсэл ёрожлсон да би сэтгэлд шингэсэн чамааг бодохоор сарны гэрэл сэтгэлдээ би нүхвэ шаргацсан сэтгэлдээ өрөн уяраад шөнийн огторыг барн зогсон би хүсэлээр учирдгүй хүний орчлон хөрхөн чамаага хүлээсээр цухтан суусан үдэшээ санахаар чин хүсэлдээ жаргаж сунда би санаанд шингэсэн чамайг бодохоор сарны гэрэлд сэтгэлдээ би сэтгэлдээ өрөн уяраад шөнийн огторыг барн зогсон би айсаар болдгүй андуу тавилан ариухан чамаага үгүйдэн үгүйсээр ангир хараа зүглэн сэрээ амургийн хүсэл ёрож ирсэн да би сэтгэлд шингэсэн чамайг бодохоор сарны гэрэлд сэтгэлдээ
Симэрхийдэлтэй ээжигээ шүнжин бодож Уушмөр үрээ бөөцөлсөн үлгэр туйлсад бүвэ аялаж идгээсэн алс замд цацлаа өргөж замын зассан иглэхэд дэндүү игэл ээжээ бодлоо та Сэрүүндэн аршанаас сэтгэл хандлаа улаадаа сэмэрхийдэлтэй жигээ шүнжин бодож хонлоодоо сэмэрхийдэлтэй жигээ шүнжин бодож хонлоодоо цэцэгт тусланда өдөржин зугаацж тоглоодоо өвчгэн сэтгэлтэй жигээ унтах норн боо зүудэлээ өвчгэн сэтгэлтэй жигээ унтах норн боо зүудэлээ алсын мулсын ороогоор манан татаж бүдилээ ачлалт бүрүү ээжигээ асарч тордож бодлоодоо ачлалт асарч тордож бодлоодоо холын тэртэх нутгаасаа хонгор хүүгээ санавуудаа хоног өдөр өнгөрдөөж хотын очоод бодож хонлоодоо Эртний баатруудын сэлэмний эрен мохоогүй их
Монгол минь эргэх түүхийн хуудаснаа бүдгэрч адилхгүй түүхт Монгол минь домог нь дэлхийн чихийг чимсэн догшин Монгол минь садаг бэлгэн тэнгэрээс ихтэй хаан Монгол минь. Атархаж явдаг баг монголчууд биш л юмсандаа түнийхээ төлөө сэтгэлээ өгөөд ардынхаа төлөө хүчээрэгтэйгээд төвөдөлхийг чичрүүлж явсан тиймд Монголын удам шүү. Эревэр хуравар үгээр хөцөлдөөд эд мөнгөнд ухаалалдаад бусдын эхнэрт нүдээ унгаах охир монголчууд биш л юмсандаа түнийхээ төлөө сэтгэлээ хүчээрэгтэйгээд төвөдөлхийг чичрүүлж явсан тиймд Монголын удам шүү. Усара талцсан хуваагдаад ёс заншлаа умартан мартаад чадах довны үзэл гаргах жижиг монголчууд биш л юмсандаа түнийхээ төлөө сэтгэлээ өгөөд ардынхаа төлөө хүчээрэгтэйгээд төвөдөлхийг чичрүүлж явсан тиймд Монголын удам шүү. Түнийхээ төлөө сэтгэлээ өгөөд ардынхаа төлөө хүчээрэгтэйгээд төвөдөлхийг чичрүүлж явсан тиймд Монголын удам шүү. Монголын удам шүү. Унаж босож тэнцсэн балчир багын толгод унаг өсөж хурдалсан хараа залгих тэртээд дотор сэтгэл уйрааж самсаад ирүүлэх гингоотой дорны их тэнгэр доор Монгол дуу тасрахгүй таслахын ч учиргүй билээ. Ингэж л дууг амьлуулж доонд дурлуулж яваа дуучин инх батын уран бүтээл болгоноос их орноо хайрлах игэл садна инэрх зөөлөн зүв бүхэн өмөртөн байдаг үлээ. Уулас өндөлцөж хүүгэн тосдог нутаг усан цэнхэрдэж сэтгэлээс хөдөлдөг хангайд илсэн шаргалтаж өвсөн халиурсан диваажин энэ миний Монгол гэж омогших сайхан